мэдгүй хүмүүстэй ичимхий гэдэг нь мэдгүй яг нэг бичлэн дээр байдаг шиг юм. Хэсэлээд идэв шүү. Зя зя. Тэр дэгэн штэ тий. Тэгэхээр таарын нэр бүтэн нэр хин бэ? За намайг болохоор Дөвшин Баяр гэдэг. За. Намайг болохоор Дөлгөн Баяр. Таарын харин энэ завшааныг ашиглаа гэж сайхан хэлээ. Би бол лалах их юм аа гэж. Марлагийн аав нас нарлах их. Оо за тэгвэл танаа автаа нэг нутаг усны юм байна шүү дээ би. Аа би таарыг л нээж ирэх гэдэг юм байна. Аа. Яг сонирхож байна. Нэг мэдсэж авчихсан даа. Нэг мэдсэж оо ихчлээ шүү гэдэг. Яг нэг мэдсэж сайт дээр блогинг сайт дээр хийх юм. Цагийн зүрэй байхгүй бол дахин хосын жаар би. Эсвэл дөрөв насны зүрөөтэй юм. Тийм шээ. Айгуу, айгуу биш нэх олон настай ах юм шиг харагдчихэв нөө. Бас өөрийнхөө насны могол хүн одоо залуу малуу харсан ч гэсэн би нэг яаж харьцааж мэдхгүй. Тэгэхдээ нэг жоохон ээж авдаа туслаад цаймаа хийж өгөөл те. Тэгэл гэхдээ яг харчаал дотроо хөрхэн царайлаг залуу байна даа л гэж би бодож исэн. Гэтэ бас өөрөө найр залуутай тэр үедээ найз залуу байсан болохоор нэг юм өөрний юм яриа ч үгүй те. Нэг юм. Хамгийн анх уулзах чинь би хатан гэсэн шүү. Тийм тэгээ. Тийм жилд нэг үгсээ устдаг гэсэн хэрэг. Яг тэр үед ингээд цагаа царай болж таараад. Тэмүүж харин суши хийдэг байхдаа агай их өөр ингээд ресторан таваадаг гэж мөрөддөг гэсэн. Тэгээ тийм тохиолдол гарах юм бол би хоёр ерөнхийдөө айгүйг ярилцдаг. Тэгээ ярилцдаг. Тэгээд би хоёрын зан аашин жоохон өөр юм юу гэхээр ингээд жоохон маргалдаал ирвэл тэмүүж юм бол чиг чимээ баг. Удахгүй гэлтэй сүүши хийж өгнө. Гүйж сүүши, би сүүши нэг талтай. Яг яаж хийх юм хэвчихгүй байна. Амлалтай хөвдөл тэгэл аль болох үргэлж чамайг дэмжээл. Чиний хажууд тэгэл чиний хажууд тарайдаг юм уу? Тэгээ утгагүй бонус яасан уулзах байх. Нэг нартай сайхан өдөр Монголдоо ингээ бүгдээрээ бас уулзах хаа гэж найдчих. Бас хасын жордоо ингэж нэвтрүүлэхдээ өрөөд орцсон бас маш их баярлаа. Тэгээ таяр ч ихсэн сайхан бас зүв ирэг мэдээлэл түгээхтэй ингээд бас өөр хүмүүс туслахтаа бас юм заахаа хайрын энерги хасын жордоо нэвтрүүлгээрээ бас хийж байгаа маш их баярлаа.